Сайн байцгаана уу өрхөн үзэгчтэй. За өнөөдөр би та бүхэнтэйгээ эмэгтэй хүн ер нь эрэгтэй хүн болгоны асуудал байдаг. Гидсний талаар ярихаар ер нь нарийнхан бэлхүүсний талаар ярилцахаар шийдлээ. За нарийнхан бэлхүүстэй байхад ер нь юу эрэгтэй юм бэ? Яаж нарийнхан бэлхүүстэй болтыг? Тэ. Би бол нэг тийм байнгын тасгал хөдөлгөө хийгээл гидсээрээ торох гал гэдэг хүн биш л дээ. Гэхдээ би та бүхэн өөрийнхөө хэрэгэлдэг нэг хідэн зарчим буюу аргуудыг танилцуулъя. Би яадаг вэ гэхээр эхлээд би хоолтон дээр анхаардаг. За хүн хэр их идэж юм те тэрийгэ буцаад гарах хэрэгтэй. За тийм учраас хоолоо эхлээд шингээсний дараа идэх хэрэгтэй. Жишээлбэл та махан хоол юм уу гүнд хоол идсэн болвол дор хаяж 3 цаг араас нь мэдхгүй байх хэрэгтэй. Тэгжиж хоол мөн шингэнэ. За ер нь бол хүн өдөрт хоол идэх тусдаа ер нь хүндрэх ёстой. Гэхдээ ер нь бол өдөрт нэг хүндэрдэг хүмүүс хэр олон байгаа л дээ тий. За тэгээд хоёр дахь арга гэвэл хэт үлсгэлэн явж болохгүй. Хэт үлсгэлэн явж агаад нэг доор хидэж болохгүй. Тийм учраас хэт үлсгэлэн явах маш муу. Тэгж агаад нэг доор хидэхээр цатхаа мэддгүү. Тэгээ нөгөө нэг цатх мэдрэмжээ олж автлаа айгуу уддаг. Тийм учраас нэг доор маш их хиддэг. Тэр маань тэгээд өөх болох маш их магадaltaй байдаг. Ялангуяа оройн цагаар өдөржингөө хоосон явчаад орой идэхлээр тэр маань өөх болтгоо. За тэгээд тэр маань гидсний тархалтын хоёр дахь шалтгаан. Гуравтх нь гэвэл одоо идж байгаа хүнс маань маш сайн эслэг сайн байх хэрэгтэй. За эслэг гэж юу юм бэ гэдэг талаар одоо манайхан одоо бол мэддэг болсон баг. Тийм үү? Хоол хүнсэнд байгаа бодисуудын маань цог боловсруулж задлагдаг зүйлээ. За тэгээд уустдаг эслэг, уустгүй эслэг гэж байна. Усанд уустдаг. За усанд уустгууд маань одоо жимс ногоонуудад маань орчих чинь. Усанд уустгүй гэвэл нөгөө бүхэл үрийн гурил, самар, үр тарай гэх мэт зүйлүүдэд байдаг. За тэгээд хажуугаар нь бас байцааны төрлийн ногоонуудад маш их эслэг байдаг. Байцаа сайн идвэл гидсний үрэлцэх хөдөлгөөн маш сайн сайжирдаг. Тийм учраас эслэг ихтэй хүнс хоолндоо оролцуулбал мөн нарийнхан гидстэй байх нэ. За, нарийнхан бэлхүүстэй бас байх нэг шалтгаан гэвэл маш сайн алхах хэрэгтэй. Хөдөлгөөн сайн хийх хэрэгтэй. За би бол их алхдаг. Машин барьдагч гэсэн ер нь бол ойрхон хөлөөр явах газар бол хөлөөр яваад алхчихдаг. За тэгээд жирэмсэн төрсөн ээжүүд бас дотор өхөө ер нь бол гизээ яаж ахшаах уу гэвэл хүүхдээ тэргэнд түрээл гараад алхчих. Айлч уйлралт бай, зуны уйлралт ч бай, айлч уйлралт бай, тохиромжтой хופцаа өмсөөд гараад алхах хэрэгтэй. Тэгвэл савм хурдан сайн агшин дотор өг сайн хурдан айлн тэгээд гидс маань хурдан агшдгаа. За би ер нь бол гидсээ харуулъя. Хоёр хүүхдтэй гэхэд бол надад бол тийм гидс байдгүй. Ер нь бол нэг бэлхүүс нарийнхан боодт тий. Тараа. Нарийнхан бэлхүүстэй байх зүйл юу вэ гэхлээр хөдөлгөөн хийхээ. Йог хийж болно, гүүж болно, тий. Ер нь бол аль амар гүүх талаар би бичлэг оруулсан байгаа. Гүүх бол маш олон талын ач холбогдолтой. Гэзний гөрвөлцөх хөдөлгөөн сайжруулна. Мөн өтгөнөө өдөр болгон гарахад туслана. Мөн гэзний болчин чангаруулдаг, тий. Тэгээ зүрх судас гээд. За өнөөдөр гэзний тухай ярьж байгаа учраас нарийнхан бэлхүүсний талаар ярьж байгаа учраас гүйдэг хүмүүс бол ер нь гизэхгүй байдаг. Тийм учраас та бүхэн өдөрт гараад нэг 30 минут гүйдэж байгаарэ. 30 минут та бүхэн олдон шүү. Өглөөч вэ, оройч вэ, ажлын дараач вэ, тийм үү? Хэзээ нэгэн цагт нь тааруулаад гүйдэж ороо. Гэхдээ хоол идсний, хүн хоол идсний дараа гүйж болохгүй. Цаг юм уу 2 цагийн дараа гүйвэл сайн. Юу нь бол өглөө босоод өглөө эртхэн босоо сурчих босдог цагаас 30 минутын өмнө сэрүүлэг тавиал өглөө босч усаа учаал тэгээ гараа гүччээ. Тэгвэл яг нөгөө оройд хүндрээд үлдсэн гизэнд ялгаруулсан өтгөн маань өглөө маш сайхан гарчжин гэсэн үгээ. Тийм учраас арьс ч гэсэн маш сайхан байдаг.
За бас нэг зүйлийг сануулхад хоол шингээлт нь буюу хоол боловсруулалт нь хамгийн чухал бас гүйцэтгэдэг үүрэг маань үндэрийн тарих байдаг. За тэгэхээр та бүхэн одоо ингээд хоол идэж байхдаа тий ямар нэг юм оролдох ч юм уу уцаа оролдох сквол зурагт үзэх зүгээр хоол одоо орчин үед идэж чадхаа байцсан шүү дээ. Заавал нэг кино үзэх ч юм уу зурагт асаачаад үздэг. Тэгхгүйгээр яг хоолоо хараад хоолндоо ингээд анхаарат хоолоо ингээд жажлаад идэх юм бол хоол шингээлт буюу боловсруулалт маань маш сайн байдаг. Тэгвэл та бүхэн бас хоолоо маш сайн шингээнэ гэсэн үг. За хамгийн гол хоол шингээдэг зүйл нь бидний шүл сайдга амд ялгардаг. Одоо ингээд хоолоо идэж байхдаа ингээд аппетиттэй ингээд харахаар ингээд гоё санагдаад бүр ингээд харахаар шүлс гойждаг штэ тий. Тэгээ бүр ингээд хоолоо амтлаад ингээд жижигхэн бүр нь болтонж ажиллаад жажлах бас маш чухал. Бүр жижиг болтонж ажиллаад тэгээд идвэл хоол шингээлт маш сайн байдаг шүү. Тихгүй ингээд өөр юм оролдоол сквол хүнтэй яриал явал та бүхэн хэр хийдэж байгаач бас мэдэхгүй. Тэгээд цадах мэдрэмж ер нь бол бага байдаг. Та бүхэн яг хоолндоо анхаараад ажиллаад идвэл цадах мэдрэмж шиг айгүй хурдан байдаг. Тийм учраас энэ жингээ барих ч байгаа хүмүүс ч гэсэн бас энэ дээр анхаарах хэрэгтэй. Та бүхэн хэдий бага хоол идчихэж байгаа ч гэсэн хэдий эрүүл хоол идчихэж байгаа ч гэсэн хоолныхаа хажуугаар давхар ингээд уцаа оролтоо бол эсвэл болвол хүнтэй юм яриа зургт үзээд байвал тэр хооллоо идэхтэй анхааруулах анхааралт маань сарнсан учраас энэ шүлс ялгаруулалт багасаад тэний хоолыг бас боловсруулалтанд муу. Тийм учраас ингээ жингээ асаа тулчихсан бас та энийг анхаарах хэрэгтэй. За тэгээд хүнсний эслэгийн талаар бас ярьсан тийм үү. Тэгээд хүнсний эслэг гэдэг нь жимс ногоо маш сайн идчих хэрэгтэй. Эдгээр нь биднэрийн болохоор амин дэмийг хангаа зогсохгүй биднэрийн саахыг тогтворжуулдаг. Мөн холестерины хэмжээг барьж идэг. За тэгээд тэр бүх үрлдүрийн гурил самар гихмэд тэр гидсний гөрвөлцөх хөдөлгөөнийг сайжруулдаг эслэгүүд маань бидний хоол боловсруулалтанд маш чухал нөлөөтэй. Бидний гөрвөлцөх хөдөлгөөн сайжрахгүйгээр хоол боловсруулалт явагдахгүй. Хоолоо эхлээд гоё ингээд бэлдээ тавьчихсан юм тийм үү? Ямар ч хоол ийсэн ингээд гоё нүдэнд үзэмжтэй ингээд аппетит хөдөлгөхөөр шүлс гойчхоор тийм хоол бэлдээ тавьчихсан байна. Тэгээд бүх юм унтрааж ингээд яаж байгаа зөвхөн хоолндоо анхаарал хоолоо маш сайн жижигднэ. Жижиг болтлонж ажиллана. Тэгээд хоолны хооронд бол янз бүрийн зүйл хийхгүйгээр яг хоолны дараа 2 цагийн дараа усуудаг гэж бас зүйл байдаг. Тэрийг уух хэрэгтэй. Хоолтойгоо цуг шингэн зүйл нэрээ уул бас хоол боловсруулна. Болтыг удаашруулдаг. Тийм учраас манайхан их хоолтойгоо их цай уудаг. Цайг бол хоол идснээс дор хаяж 2 цагийн дараа. За бүр чадахгүй бол 1 цаг хагасын дараа ууж агараа. За тэгээд хоолоо маш сайн ажиллаж идэх нь байна. Тэгээ хоолнд маань одоо хүнсний эслэг орсон хүнс байх хэрэгтэй байна. Тийм үү. Тэгээ гуравт нь хөдөлгөө. Одоо орчин үед бол бид нэр автобусн суугаал, тэгээл машин суугаал, лифтэн суугаал, ерөөсө хөдөлгөө байцсан тийм үү. Тийм учраас бидний хоол яаж шингэх юм бэ? Тийм учраас ядаж өдөрт 30 минут хөдөлгөө хийж агараа. Тэр 30 минут бол ямар ч завгүй хүнд олдно. Надад ч ихсэн олдож байгаа. За та бүхэнд таалагдсан болов уу гэж найдаж байна. Та бүхэн тэгээд надтай бас санал бодлоо хуваалцаарай. Бүгд тэгээд эрэгтэй эмэгтэйгөө нарийнхан бэлхүүстэй болцгоо. Гидсээ байхгүй болцгоо. Гидсгүй болцгоо. За тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Бүгдөө сайхан бэлхүүстэй, нарийнхан бэлхүүстэй, гидсгүй гойлог болцгоё. Гидсний тасгал хөдөлгөө юм уу? Гидсээ өөрөө яаж нарийнхан бэлхүүстэй байдаг талаараа надтай хуваалцаарай. Энд доор коммент бичээрэй. За тэгээ миний сувг subscribe хийгээрэй. Тэгээ таалагдсан бол like дараарай. Тэгээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.